Засгийн газар альва бүх салбартаа хариуцлагыг анх одоо ажил авсан цагаасаа ихсүүлэл хамгийн түрүүнд эрсдлийг үнэлж, тэ, эрсдэлд бэлтгэлтэй, тооцоололтой ажиллах ёстой. Нин ялангуяа хүний амнаас эрүүл мэндтэй холбоотой салбарт бол зайлшгүй хамгийн түрүүнд ажил авсан цагаасаа эхлээд, те, баахан одоо үлээвэр бөмбөр одоо ийм одоо сүрдүүлэнтэй ийм юм хийхээс илүүтэйгээр энэ салбарт хүний амнаас эрүүл мэнд яаж хохирч болдог вэ? Энэ эрсдэл үнэлгээг өнгөрсөн хугацаанд ямар ямар туршлагууд байсан бэ? Энийг маш сайн үнэлээд хамгийн түрүүнд энэ дээрээ фокустаад ажиллах ёстой. За, тэгэхээр үе үеийн одоо эр цэргийн албанд, тэ, явсан одоо залуучуудаас маш олон одоо тоолох юм бол хийдэж байгаа юм бүү мэд, те, нуун дарагдуулсан болон нийтэд ил мэдж байгаа хийдийн мэдгүй байна. А гэхдээ ямар ч лээсэн жил болгон л эр цэргийн амнаас эрүүл мэнд хохирдог ийм байдал бол Батлан хамгаалахын салбарын бол байдаг нэг үзэгдэл. Өшөө ярих юм бол сүүлдээ бараг л дөжирцэн, тий, зүгээр л байх ёстой юм шиг ийм асуудал болж байгаа нь бол энэ салбарыг удирдах явж байгаа хүмүүсийн хамгийн том хариуцлагын алдаа гэж би хувьдаа одоо дүгнэнэ. За, тэгээд одоо ямар ч лээсэн манай энэ одоогийн ерөнхий сайд учрал та бүхэн бас мэдж байгаа, засгийн газрыг авсан цагаасаа эхлэн, тийм ээ, улсын хурлын гишүүд, тэ, кабинетд авсан сайд нарын талаар авилга хэл хахуулын одоо асуудал нэр холбогдсон, тэ, одоо сайд нарын тухай асуухад энэ бол миний ерөнхий сайдын бүрэн эрхээ гэж бүгдийг нь хамгаалж ирсэн. Тэгвэл яг одоо энэ засгийн газрын одоо кабинетд байгаа гадаад харилцааны яамны сайд Батцэг гэхэд, те, гадаад паспорт хэвлэлийн асуудал, төрийн одоо маш олон тендер шахааг, те, хувьдаа завшдаг асуудал, хичнээн хэдэн зуун тэрбум төгрөгийн одоо, те, авилга хээл ахуул тендер шахааны асуудал яригадаад байхад ингээл гүлдийгээл гүрийгээл ингээл ширлээл байж байна. Нөгөө талд одоо энэ засгийн газрын хэрэглэх хэрэг эрхлэх газрын сайд Батөмрийн инх баярын асуудал, те, бод бод группийн офтек гэрээний одоо өчнөөн 100 хэдэн сая долларыг хэдхэн хүмүүс хувааж хувааж одоо, те, зарсан байж болзошгүй. Бараг нөгөө талаараа баримт нотлохоотой, тий. За, тэгээд одоо ийм авилга хэл хахуулын асуудлыг авилгалтай тэмцэх газарт өгцөн байгаа асуудлыг хүртэл цээжээрээ хамгаалаад миний ерөнхий сайдын бүрэн эрхийнхаа өрөөнд би ур чадвартай, чадна, баг хамт олон олон болж чадна гэсэн хүмүүсээ авж гинэ гэж авсан. Одоо тэгвэл яаж юм? Батлан хамгаалахын салбарт Эрдэнэт хүний амнаас өргөдлөө, тэ, 18 настай хүүгээ эр цэрэгт эх орноо хамгаалаад эр хүн болоод эр цэрэг болоод ирээрээ гэд явуулсан ээж аав нь хүүхдийнхээ одоо ингээл, тэ, одоо ингээд үнэхээр эмгэлтэй штэ, цогцыг нь барайл ингээд сууж штэ. Тэгээ яадаг, ерөөсөө одоо хариуцлага хүлээдэггүй. Ер нь энэ бол бүх засгийн газрын төвшин тийм байсан. Нэг ч удаа хүний амнаас ирсэнд би хариуцлага хүлээгээд ажил албан тушаалаасаа буй цааш цаашдаа энэ салбарыг авч явах хүмүүст, те, энэ салбар, энэ салбарын хамгийн том асуудал нь энэ зүйл байдаг юм а. Энэ зүйл дээр дорвитой ажиллаарай гэж хэлээд бууж ясан нэг ч жишг байдгүй. А нэгэнт өөртөө ингэж ёс зүйн хариуцлагын манлайлал үзүүлдэггүй төр засагтай улсад бол хариуцлага нэхэд буу гэж шаардах нь бол зүйн асуудал. А яах юм, одоо жишээлбэл Батлан хамгааллын сайд Батлууд, те, одоо энэ хүний амнаас ирсний дараа бид нар одоо ийм аянг хэрэгжүүлж байна. Бид нар одоо ийм бодлого, ийм хяналтын системийг одоо тавилаа. Бид нар ийм үүрэг өглөө гэж байна. Одоо тэгвэл энэ хооронд нь дахиад хаа нэгтээ эр цэргийн амнаас өргөдүүл юу хөө уг нь би үүрэг өгцөн байсан гэж сууж явах юм уу? Тэгэхээр зэрэг ийм юм байж болохгүй. Эрдэнэт хүний амнаас гэдэг бол зүгээр л нэг, те, одоо хүний албан тушаалтай тэнцвэрч зүйл биш юм а. Энэ бол үнэлэгдэшгүй, тэ, зүйл багхгүй, үнэлэшгүй зүйл багхгүй. Тийм учраас энэ бол хариуцлага хүлээх нь зүй ёсны хэрэг. За, тэгээд ерөнхий сайд нь хэрвээ энэ салбарынхаа сайдыг хариуцлагатай урьдчилан сэргийлжтэй арга хэмжээ авч чадаагүй, энэ одоо сайдаа хариуцлага тооцож чадахгүй бол өөрөө кабинетээр буу. Ер нь тэгэхэд ч гэсэн нэг сонин биш болчлоо. Яагаад гэвэл тэртээ тэргүй одоо салбар яамдууд нь, те, хангалттай сайн ажиллаж чадахгүй байна. За, өдийд бол нэг үр дүн хэмждэггүй маа гэхэд өөрчлөлтийн тодорхой хэсгүүдээс, те, иргэд олон нийтийн одоо амьдрал ах үед мэдрэгдээд ингээд өөрчлөлтийг бас хэмжээд явах юм боломжтой байх цаг. Гэтэл харамсалтай нь манай ерөнхий сайд бол одоо айлын галтгооноос хэтрэхгүй байх шиг байна. Улс орны асуудлыг том зураглалаар нь харж алсын хараатай ажиллаж чадахгүй байна. Өөрөө ч тэрийг чухалчлахгүй байна гэдгээ хэлсэн. Тэгэхээр зэрэг ийм жижиг хүрээнд ажиллаад ах юм бол улс орны дараа дараагийн том том тулгамдсан асуудлууд яах вэ гэдэг асуудлууд дараагийн засгийн газарт магадгүй бүр том дарамт болж ирэх байх гэж би харж байна. Тийм учраас би Арчилсан намын энэ одоо акцийг бол хүлээн зөвшөөрж байна, дэмжиж байна. Тэр их тэгэл тэгээд над дээр ирээд гарын үсэг зуруулъя гэвэл би бол гарын үсэг дэмжиж зурна. Яаж ч бодсон өөрөө бид нар төр засгийн хэмжээд ёс зүйг одоо маш их шаарддаг болсон шүү дээ. Тэ? Тэгэхээр ёс зүйн төрийн албан тушаалтан тэр дундаа төрийн өндөр дээд албан тушаалтан за одоо энэ сайд улсын хурлын гишүүдийн хувьд бол хамгийн ноцтой ёс зүйн одоо хариуцлагатай байх ёстой зүйл нь бол авилга албан тушаалын одоо хэрэгт нэр холбогдохгүй байх шүү дээ. Тийм биз дээ. Бид нэр тэгжиж үүрэг одоо тангараг өргөдөг. Тэгэхээр зэрэг ийм асуудалд холбогдсон, нэр холбогдсон байгаа хүн өөрөө энэ кабинетэд ингээд сууж гин гэдэг нь энэ засгийн газар ягаад ч авилгалтай тэмцэж чадахгүй, шударга ёсыг зогслож чадахгүй гэсэн үг байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол зөвхөн наад захын хэмжүүр. Тэгэхээр энээс цаашаа зүйлийг бол хийж чадахгүй юм гэж би харж байна.